За, соёл урлагийн их сургуульс 2019 онд үндсэндээ бэлтгээд 2020 онд хэвлэсэн blended learning буюу холимог сургалт гэж нэм хэвлэгдэж гарсан. За, энэ бүтээл бол юуны өмнө бол яг өнөөдөр хэрэгцээтэй байгаа сургалтын гол чиг хандлага цахим. За, тэр дундаа өнөөдөр цахим сургалтын өмнөдгөл бас энэ холимог сургалтын ийн одоо тухай түүний одоо хэрэгжүүлсэн бусад дэлхийн их дээд сургуулиуд дээр ялангуяа манай Урд Хөрш, Гонконг, за мөн Австралийн нэлийн өндөр чансатай энэ сургуулиуд дээр хэрэгжүүлсэн туршлагыг танилцуулсан юм нам болсон юм аа. Ер нь бол энэ цахин болоод энэ холимог сургалтын асуудал бол за энэ мэдээж энэ цар тах үсгээс өмнө ч бол яригдж байсан. Ялангуяа сургалтыг одоо насан туршийн болгохч байт юм. Сургалтыг өшөө өргөжүүлэх. За, мэдээлэл технологийн орчин бол сургалтад өргөнөөр ашиглах нь бол өөрөө ихтэй сургуулийн хөгжлийн бас нэг чиглэл хандлага учраас энэ дээр нэлээд анхаарал тавьж байсан. Энэ нь бол зөвхөн энэ баруун Европ болоод энэ зүүн өмнөд Ази ихтэй сургуулиуд төдөөгөө манай Монгол улс ч гэсэн энэ үйл ажиллагаа бол нэлээд тийм цэгцтэй өөрийнхөө одоо хөтлөл явж байсан. А энэ дээр бол хамгийн гол нь их тийм туслах бусад улс их орнуудын ялангуяа тэр шин Гонконгийн их сургуульч байт юм уу, Сөүл их сургуульч байт юм уу, эсвэл Австралийн тэр ихтэй сургуулиуд тэр явагдсан, хийгдсэн тэр туршлагуудыг бол туршлага арга зүй өмнө зөвлөмжийг бол ашууд одоо Монголын хамгийн их сургуулиудад бас санал болох маягтай юм бүтээл болсноор их ачаал бүхтэй зүйл болсон. За, холимог сургалт гэдэг нь ер нь үл бид нар энэ сургалтыг явуулах цаашаа даа энэ цахим сургалт руугаа шилжихэд бол ерөөсөө ихтэй сургуулийн бүр алсын хараа, за хэтийн төлөв, за мөн цаашлуул тэр сургуулийн бүтцэд, за дээр нь бол тэр сургуулийн бүтцэдтэй бол яг мэрэгжлийн сургалтыг явуулдаг тэнхэнд, за багш нарын төвшөнд, оюутны төвшөнд бол яг энэ ямар ямар зүйлүүд хийх ёстой юм, яаж ажиллах ёстой гэдгийг бол сургууль сургуулийн нийтчид дээр бол нэг үрчлэн бичсэн байгаа нь энэ өөрөө бол манай одоо энэ зөвхөн ихтэй сургууль төдийгүй мөн магадгүй дунд сургуулийн хувьд ч гэсэн жишг гарын алба болох үүсэд бүтээл өгөх гэж бид үзэж байгаа.